Вау! За, ийм гоё зурагтай. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, одоо танилцуулах бүтээгдэхүүн бол Дансран брендийн маань жаргалтай дэлгэр коллекцийн 105. За, ингээд дэлгэр сайхан зуны наадмын өдрүүдийг дүрсэлсэн ийм гоё зурагтай манай 105. Хэрэглээний хувьд маш их хэрэглээтэй. Бууз, банш, чансан мах бид бүхэн одоо зун болж байна. Наадмын үеэр янз бүрийн хорхойгүй хүртэл тавиад идчихэж болохоор. За, зуны сайхан дэлгэр цаг ирж байна. Өрөм ааруул тавихгүй ч л юм алга энэ дээр маань бол. Манай брэнд бол нь шинэ бүтээл гаргах болгондоо л үндснийхээ өв соёлын нэгэн хэсгийг тэнд тээж шингээж авч явж байдаг. Үүний нэгэн жишээ бол яалтчгүй манай жаргалтай дэлгэр коллекц юм аа. Үндснийхээ өв соёлыг шингээсэн энэ гоё керамик тавган дээр та бүхэн гэрээ чимэглэхээс гадна өөртөө гэр бүлтэй гал тогоондоо халуун дулаан уур амьсгалыг оруулаарай. За, ийм сайхан ерөөл шингэсэн бүтээлийг өөртөө болон хайртай нэгэндээ худалдаж авахыг хүсвэл манай салбар дэлгүүрүүдээр зочлон ирээрэй. Салбар дэлгүүрүүдийн хаяг болох Улсын их дэлгүүрийн нэг давхар, Шангрила моллын хоёр давхар, Хан-Уулын E-Mart-ын хоёр давхар, Хүннү моллын нэг давхар тус бүр байрлаж байгаагаас гадна хүссэн газартаа хөргүүлээд авах боломжтой шүү.